За, сайн уу? Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За. Дотор хувцснууд маань цөөн тоогоор ирсэн. Тэгээд ямар ч байсан цөөхөн үлдсэн байгаа арзмааруудаа хэлье гэж бодоод зарим арзмаарууд нь бас дуусчихлаа. Тийм болохоор хэлэхгүй болохоор нөгөө арзмааруудыг маань асуугаад байна. За, тэгээд дотуур хувцсанд маань болохоор юу байгаа вэ гэхээр мэдээж лифчик бандажнууд байгаа. За, тэгээд ийм гадуур өмсөхөд хөөрхөн, гэртээ ч өмсөхөд хөөрхөн, эсвэл одоо нөгөө ийм янз бүрийн пиджак мижакны дотуур өмсөхөд ч гэсэн хөөрхөн байдаг. Ийм нэг хэдхэн цөөхөн майкнаас нь бас айгүй цөөхөн үлдчихлээ. За, тэгээд арзмааруудыг хэлье гэж бодож байна. За, тэгээ манайхан айгүй хөөрхөн энэ болвол бүр нөгөө өмнө ирж ийснээсээ ч айгүй боломжийн үнээр ирсэн. Би нөгөө үйлдвэр дээрээс нь та хэд дээр live хийж өгсөн болохоор ерөөсөө 10,000 төгрөгийн нэмэгдэлтэй үнээр ирсэн байгаа. За, тэгээд <clears throat> та хэд маань арзмааруудаа харж байгаад тэгээ өөрт таалагдах юмнуудаа авч болох нь ээ. Хамгийн гол нь айгүй цөөхөн үлдчихэд байна. Тэгээд ямар ч гэсэн харуулад явъя гэж бодлоо. Сайн уу Дашка бүдээ. Миний таньдаг хүмүүс зөндөө бүгдээрээ л ер нь таньдаг л да би ч. За. За, юу байна вэ гэхлээр за миний энэ өмсцөн байгаа. За, би жоохон хэвцээ доошлуулъя. Миний энэ өмсцөн байгаа энэ майк байна. Майк байна. Энэ айгүй юм хөөрхөн майк байгаа. За, яг өмсгөл бол нэг жижигтэй юм байна гэж би үзээд би гэхдээ нөгөө жирэмсэн болсон болохоор ялчгүй энэ хөх мөх томроод бас жоохон том өмсдөг болцсон байж магадгүй гэж би өөрийгөө хардаад байна. За, тэгээ миний энэ өмсцөн байгаа майк болохоор ийм дотроо ийм нөгөө юутай хөхний зөөлөвчтэй гэсэн. Хөхний зөөлөвчтэй. За, тэгээ хар болон ягаан өнгөний сонголттой байсан. Гэхдээ хар нь одоо ингээд S M үлдээд бусдад нь L XL-үүд нь дуусчлаа. За, ийм майк байхгүй одоо яг энэ өмсчхөөр ингэж харагддаг гэсэн үг. За, хар нь болохоор энэ байна. За, тэгэнгүүтлээ левчигнийх нь дотор тал нь болохоор ийм поролонтой. Тэгээд одоо энэ миннийх нь оёо моёог та хараарай айгүй гоё оёотой. За, ийм гоё оёотой. Тэгээ мэдээж Fits everybody гэсэн тийм материалтай. За, тэгээд маш гоё ийм гоё өнгөний сонголттой хоёр өнгөтэй байгаа байхгүй юу? За, тэгэнгүүт л үнэ нь 50 мянган төгрөг. 50 мянга шүү. 50 мянга шүү гэж тий. За, тэгээд хар нь болохоор S M байна. S-с нэг ширхэг байна. M-с хоёр биш ээ. S-с хоёр ширхэг байна. M-с ганцхан ширхэг байна. Хараас нь бол тэгээд 50 мянган төгрөгийн үнэтэй байгаа. За, энэ нь харна. SS 2 байгаа юм байна. MS ганцхан байгаа юм байна. L XL байхгүй шүү энэ хар. Тэгээд нэмэлтээр захиалга авахгүй. Админ яг нөгөө чемоданд ирсэн илүү хэдийн юмнуудаа л та хэдэд үзүүлж байгаа. За, ингээд эндээс нь гурван ширхэг үлдчихсэн байна. За, дараагийнх нь болохоор энэ миний өмссөн байгаа энэ ягаан өнгө байна. Энэ ягаан өнгө. Энэ ягаан өнгө болохоор S M L XL арзмаарын сонголттой байгаа. Гэхдээ сонголт болгоно нь 1 2 ширхэг л үлдчихсэн байгаа. За, тэгээд яг ийм майкан хэлбэртэй байгаа боодын хэлбэртэй уг нь ганц хоёрхан ширхэг харагдаад билээ. Гэхдээ олон бол байхгүй. Би нөө арзмаарыг нь яг ямар арзмаартай ийм боодын байгаа нь мэдэхгүй. Гэхдээ надаа болохоор юм нөө нэг боодын нь ингээд нөгөө нэг одоо бие засч масахад айгүй төвөгтэй байдаг байхгүй надад болохоор одоо яаж яах нөө гэдэс яг томроод эхэлсэн болохоор төвөгтэй байгаа. Аа, зүгээр нарийнхан байхад бол зүгээр л дээ. За, тэгээд ямар ч байсан хэлбэр нь бол ингэж гоё харагддаг шүү. Би ерөөсөө нөгөө өмсөж та харуулаагүй байхгүй юу. За, тэгээд ягаан өнгө нь бол ийм гоё baby pink ягаан өнгө байгаа. Тэгээд S M L XL арзмаарын сонголттой боловч 7 8хан ширхэг харагдчихлээ. Тэгэхээр одоо SS нь нэг ч үт юм уу, MS нь хоёр ч үт юм уу үлдчихсэн байхаа. За, тэгээд мемгүй хүмүүст бол айгүй бас айгүй хөөрхөн санагдаад байгаа. Тэгээд нөө ингээд нөө поролонтой учраас айгүй хөөрхөн байгаад байгаа байхгүй юу. За, тэгээ ийм гоё юу маань майк маань болохоор юу гэж байгаа 50 мянган төгрөг гэж байна. Тэгээ цөөхөн үлдчихсэн. Үйлдвэрийн үнээр нь захиалга авсан учраас Монголдоо авчираад нөгөө нэг аюу сайхан ашиг машгаа нэмсэн бол 80 90 мянгаар зарагдах байсан л та. Тэгээ цөөхөн юм чинь за яршиг бас нэг хэдэн үйлчлүүлэгч нартай гэж бодоод админ нь яг тэндхийн үнээр нь одоо өгчлөө. За, ягаан өнгө нь бол ийм байна. За, доторх нь болохоор би дотор нь болохоор левчийг өмссөн байгаа. Энэ левчиг нь дотор нь байгаа нь энэ левчиг нь гэсэн үг. За, энэ левчиг нь болохоор ийм бандаштайгаа байгаа байхгүй. Айгүй гоё яг ингээл бас ингээл гоё л харагдана ер нь бол левчиг нь ийм шүү. Нэг. Өмсөөд харуулчаа гэж тэгдэг байхгүй юу. Тэгэхээр зарим нь болохоор мемэ харууллаа гэнэ. За энэ тэгээ ингээд айгу томорцсон байгаа нь жирэмсэн юм байгаа шүү. Тэгээ битгий ингээ хамаг мем зэмээ гаргаад маргаад гээд тэгээрээ. За ягаан өнгө нь ийм гоё baby pink байгаа. За тэгэнгүүтлээ ингээд левчик нь бол яг ингэж харагдана гэсэн үг. Ингэж харагдана. За левчик нь болохоор ийм гоё. Тэгээд энэ бензин бандаашгийг болвол бүр зүгээр 5 тух заяа 5 тух. Энийг өмссөн байхад юу ч өмсөөгүй юм шиг мэдрэмж төрдөг. Юун тэр нэг шортон бандааш мандааш тий. Тэг би бол гэхдээ угаасаа хэзээ ч шортон бандааш өмсдөггүй л дээ яг үнэндээ бол. Тэгээ дандаа иймийг өмсдөг. За тэгээд ингээд хосоороо 90 мянган төгрөгийн үнэтэй байгаа. Тэгээд S M L XL гэсэн арьс маартай яг арьс маартай таарна. Нөгөө аяга нь болохоор бие аягтай учраас хөх нь яг юм нөгөө дундаж хөхтэй хүмүүст гоё харагдана. А жоохон хөх томтой байх юм бол энэ өөрөө нөгөө fits everybody учраас ингээд сунчихдаг материалтай гэсэн үг. А жижигвтер мөмтэй бол сунахгүйгаараа таарчихна гэсэн үг. Том мөмтэй бол ингээл энэ материал өөрөө ийм гоё сунамтгай учраас сунаад таарчдаг гэсэн үг шүү. За тэгээ үнэ нь 90 мянган төгрөгийн үнэтэй хосоороо. За тэгээ админ дээр нь S M L XL гэсэн арьс маарын сонголт байгаа. Гэхдээ M нь бас цөөхөн байсан байхаа. M нь цөөхөн байсан. L XL нь бас айгүй цөөхөн дөрөв дөрвөн ширхэг үлдсэн байгаа шүү. Тэгээд том өмсдөг бүсгүүчүүд маань бас авч болох нэ. Энэ айгүй гоё эвтэйхэн байхгүй юу ч өмсөөгүй юм шиг эвтэйхэн байдаг. За тэгээ ингэж левчик нь бол яг ингэж л харагдана гэсэн үг. За яг ингэж л харагдана гэсэн үг өмсчихөөр. За тэгээ ийм гоё ягаан өнгөний сонголттой байна. За ингээд ягаан өнгөний сонголттой байна. За S нь ягаан өнгөний сонголттой байна. 90 мянган төгрөгийн үнэтэй. За цав цагаан өнгөний сонголт байна. Цав цагаан нь бас үнэхээрийн гоё. Цав цагаан нь бас үнэхээрийн гоё. Мөн адилхан S M L XL гэсэн арьс маарын сонголттой байгаа. Цагаан нь L харъя гинэ. L size нь яг адилхан шүү. L нь яг л адилхан. Яг тэгээ гоё арьс мартай л таарна гэсэн үг. За цагаан өнгө нь болохоор өмсчихөөр ингэж харагдана. Би бол S-ийг нь өмсөж байгаа шүү. За энэ байна. Цагаан өнгө нь бол ингэж харагдана. Аймар гоё цэвэрхэн харагддаг. Өмсчихөөр бүр ингээд нүл тав тух үнэхээрийн гоё байдаг. Бүр угаасаа энэ нөгөө fits everybody fits гэдэг материал нь өөрөө тав тухыг хангасан стандартын материалтай ийм хувцас байхгүй юу? За ингээд цагаан өнгө нь мөн адилхан бензин дүрсиктэйгээ S M L XL размерын сонголттой одоохондоо болвол байна. Тэгээ та хэд маань ингээд маш гоё өнгөнүүдээс нь сонгоод аваарай. Нэгийг авчихаар нилээ хэдийг авмаар байна гэдэг. Хай би S цагаан подволк авна шүү гинэ. За ойлголоо. Цагаан левчик авъя гинэ. За ойлголоо. Энэ ёстой үнэхээрийн гоё. Энэ аюу гоё харагдаж байгаа Зэрдэн чимгээ найзаа гэж. Найзгаа нэг гоё харагдаж байна гээд нэг хэлээрээ гэж. За цагаан өнгө нь энэ байна. Цагаан өнгө нь цав цагаан өнгө шүү бүр нөгөө ямар цагаан бэ? Beige үү, ivory юу гэж асуугаад байдаг. Бүр цасан цагаан өнгө шүү. За эндээс нь бас хар өнгөтэй байгаа. Хар өнгөтэй байгаа. Хар өнгөтэй нь болохоор мөн адилхан S M L XL размерын сонголт одоохондоо байна. S M 2 нь бол айгүй хөөрхөн бас нэг 6 6 ширхэг мэрхэг байгаа. L XL нь болохоор бас нэг жижигхэн болчхоод байна. За энэ хар өнгө нь. За би харыг нь яаж харагддгийг бас харуулъя. Тэгээ бүр үнэхээр эвтэйхэн бүр ёо. Зүгээр дүрсийг мөрсикэнд нь та хэд болвол хав нөө нэг дүрсийг мөрсийг нь бол бүр тайлахаа мэдэхгүй энээс олон өнгө байдаггүй гээл өмсөн шүү. Цав цагаан левчик бенз цагаан подволк гинэ. За ойлголоо. 75 кг XL нь болно шүү. За хар өнгө нь энэ байна. За хар нь ингэж харагдана. Бүр үнэхээр гоё байгааз. За ийм гоё. Ёо, ийм гоё гэдэг шиг. Би бол бүх өнгөнөөс нь өөртөө хоёр хоёр ширхгийг авсан. Дараад нь одоо ингээд төрөн төртөл би хэзээ ч хятад руу яваа билээ гэд тэгээд өөртөө болвол авцаа нөгөө энэ чи одоо ингээд бас хүүхэд хүүхэд хөхүүлэхэд ч гэсэн амар байх гэж бодоод найдаад ингээд хөхүүлчихнэ гэж бодоод за ингээ харна S M L XL арзмарын сонголттой байна. Сонголт байгаа дээр нь та хэд маань аваарэ. Тэгээд яг арзмааргүй болчихлоор авах байсан гэдэг шүү. Тэгээ ядаж чи энэ бүр айгүй гоё материалтай ирсэн. Бүр үнэхээр гоё материалтай ирсэн. За дараа нь болохоор энэ өнгө айгүй гоё. Даанч энэ өнгө нь хүмүүс сонин сонин өнгө сонирхох юм. Энэ өнгийг хүмүүс бас айгүй их аваад. M нь дуусчихсан. Одоо S-ээс нь хоёр ширхэг байна, L-ээс нь ганц ширхэг байна, XL-ээс нь хоёрхан ширхэг үлдчихсэн. Энэ өнгө нь болохоор энэ өнгө бүр цагаан арьстай хүнд бүр зүгээр л тасархай. За левчик бандаж нь хосоороо 90 мянга гэж байгаа шүү. Хосоороо 90 мянга гэж байгаа. Том size байдаг болов уу гэнэ. Том size нь хамгийн том нь XL л байгаа шүү. За энэ өнгө бүр аягүй гоё өнгө. Энэ өнгө бүр гоё гэдэг шиг тий. За энэ ийм гоё өнгө хар даа. Дотуур хувцсны үнэ 90 мянган төгрөгийн үнэтэй үнэн. За тэгээд өнгөө арзмартайгаа бичээд админ нь дансаа нэрээ пин болгочихъё. Тэгээд бас аягүй л арзмаар нь дуусчих магадгүй, түрүүлж авсан хүмүүс нь арзмаараа авчихна гэж бодоод байна. Пин коммент. За. За энэ ягаан өнгө нь S2 байгаа, M байхгүй, L ганцхан ширхэг байгаа. Тэгээд XL хоёрхан ширхэг үлдчихсэн. За энэ ягаан өнгө нь ийм гоё харагдаж байгаас та таар та. За тэгээ энэ ягаан өнгө нь болохоор бензин бандажгүй ийм шортон трусиктэй шүү. Шортон трусиктэй. За тэгээ би энийг яаж сундгийг та харуулъя. Ингэж сундаг нөгөө Fits Everybody гэдэг материал чинь энэ байхгүй юу. За би ингээд одоо S-ийг өмссөн байхад S-ийн дүрсийг ингэж сунж штэ манайхаа. Тэгэхээр жоохон том өмсдөг бүсгүйчүүд болвол яг ингээд бас дүрсийг нь бол таарахаар байгаа хар даа. Энэ материал ерөөсөө нөгөө 408 зохист бүр зүгээр битүү сундаг материал байхгүй юу. Бүр үнэхээр гоё. Тэгэнгүүт л угаангуутлаа буцаад нэг ийм хавчиг аягүй хөөрхөн болчдөг. Ийм гоё материалтай хувцас байгаад байгаамаа. За. За ингээд энэ өнгөнөөс нь бол ийм цөөхөн байгаа байх нэ. За тэгээд та хэд маань авч болох нэ. За эсвэл ингэчихүү би бүр 90 мянган төгрөг гэж байгаа штэ. Цөөхөн хэдэн ширхэг үлдсэн юм чинь ийм хоёр хослол авахаар нь нэг ийм юм бэлгэнд өгчдөг юм уу? Хоёр хослол дээр нэг ийм гадна талаар өмсдөг юм. Гэхдээ арзмаар нь байхгүй бол тэгээ надад байхгүй л гэсэн үг шүү. Иймийг ийм нөгөө нэг бра бас бэлгэнд өгчдөг юм уу? Хоёрыг авахаар нь бра бэлгэнд өгчдөг юм уу? Цөөхөн хүнд өгчих. За тэгвэл тэгчихье за юу. Энийг ингээд санаад орхичоорой түр зур мартчих. За одоо ингээд ийм өнгөтэй байна. За next. За энэ болохоор нөгөө бас хүмүүс хосоор нь харыг авсан янзтай байсан шүү гэнэ. Тийм ээ ёстой янзтай, харин бүр янзтай. За энэ болохоор бүр нөгөө дээр манай дээр 120 мянгаар зарагддаг гэсэн. Дээр үед шүү, дээр үед. Энээс андуурагдаад SS нь 2, MS нь 2, LS нь 2, XL-с нь ганцхан ширхэг ирсэн мэл. Энэ 120-оор зарагддаг гэсэн 90 мянган төгрөгөөр аваарай. За энэ болохоор ийм нөгөө юу? Ийм дөрвөлжин энгэртэй братай. За тэгээд нөгөө ийм дүрсиктэй, ийм дүрсиктэй. Энэ ингээд S, M, L, XL арзмаараас 2 1 1 2 ч үлээ ингээ ирсэн байгаа. Ингэж нөгөө сундаг. Зөвхөн хар өнгөнөөс нь андуурагдаад ирсэн байлээ надаа. За тэгээд яг ийм нэг дүрсиктэй нэг ийм дөрвөлжинг сонирхоод байгаа хүн байх юм бол авч болох нэ. За тэгтээ цөөхөн байгаа. Мөн адилхан 90 мянган төгрөгөөр авч болох нэ. Чатаар сайз явуулъя гэнэ. Тэгээд яг байгаа дээр нь аваарай. Тэгэхгүй бол ингээд байхгүй болчингуут л авах байсан юм аа гэдэг шүү. За энэ бол ийм өнгөтэй байх нэ. За энэ хараас нь бол бас аймаар цөөхөн байгаа. S M арзмаар бол цагаан ягаан хар гурав дээр нэг хөөрхөн 6 6 ширхэг 5 ширхэг мэрхэг харагдаж билээ. За дараагийнх нь болохоор энэ аягүй хөөрхөн майк байгаа. Ийм хатгуулагдсан хувилбар нь шүү. Энэ бейж өнгө нь болохоор SS 2 ширхэг байгаа, MS ганцхан ширхэг байгаа энэ. Ингэж өмсдөг бейж өнгө. SS хоёрхан ширхэг байгаа, MS ганцхан ширхэг байгаа. Тэгээд 50 мянган төгрөгийн үнэтэй шүү. За яг адилхан нөгөө Everybody Fits гэдэг материал маань энэ миний өмссөн байгаа материал маань гэсэн үг. Гэхдээ S M M M л байгаа. L XL ерөөсөө байхгүй шүү. Дуусчихсан гэсэн үг. За ингээд гурван ширхэг байгаа юм байна. Ер нь бол үлдсэн үлдэгдэл нь S2 M ганцхан ширхэг байгаа. За энэ байна. За дараачих нь болохоор нөгөө аймаар гоё палааж, нөгөө тасарсан гоё материалтай палааж чинь. За энэ нөгөө аймаар гоё палааж. Энэ өмсчихөөр бүр галбир малбирыг бүр төгс харагдуулна за юу. Бүр та хэд зүгээр дурлна энэ палаажинд. Энэ палаажнаас нь бол M1 L1 энэ өнгөнөөс нь M1 L1 байгаа. Тэгээд дуусчихсан. M1 L1 тэгээд дуусчихсан. 90 мянган төгрөгийн үнэтэй энэ палааж нь ингээд.. За, яг Skims дээрээ яг энэ материалаараа яг энэ үүгээр бол 270 хэдэн мянга гэдэг шүү манайхаа. Тэгээ 90 мянган төгрөгийн үнэтэй M L өмсдөг хоёр бүсгүй байх юм бол айгүй азтай. Ингээд энэ гоё материалтай палаажийг авах нэ. Гэрэлтэнэ мэрэлтэнэ гэж ерөөсөө байхгүй шүү. За, ийм гоё материалтай палааж байна. За, яг энэ палаажнаас нь хар өнгөтэй нь зөвхөн L ганцхан ширхэг арзимаар үлдсэн. Бусад арзимаар нь бүгдөөрөө дуусчихсан шүү. L арзимаар нь ганцхан ширхэг үлдээд бусад арзимаарууд нь бүгд дуусчихсан шүү. Манай хувцсны материал бол угаасаа ярих юм байхгүй, ярилтгүй үнэнхээрийн гоё материалтай хувцас байгаа. За, ингээд M L нэг нэг ширхэг энэ бор өнгөнөөс нь, хар өнгөнөөс нь L ганцхан ширхэг үлдчихсэн байгаа. За, дараад нь юу байгаа вэ гэхлээр, за, энэ байна. Энэ нөгөө цав цагаан бодол гэх. Энэ манай Ингүүнээ аавна гэсэн. Энэ цав цагаан нөгөө юм би Lululemon дээрээс өөрөө авч өмсдөг байхгүй юу? Өөрөө авч өмсдөг. Яг ийм материалтай подволкийг би 93 мянган вон, 103 мянган воноор авч өмсдөг байхгүй юу? 250 60 мянган төгрөгөөр авч өмсдөг юм. За, яг энэ цагаанаас нь болохоор S1, S-ийн ингүүний авцаа. M1 L1 байгаа юм байна. M1 L1. M1 L1 байгаа. Тэгээд дуусчихж байгаа. 90 мянган төгрөгийн үнэтэй. Бүр ийм нөгөө намирсан унасан материал шүү ерөөсөө ингээд ингэж унадаг материал гэсэн үг шүү. Тэгээ маш гоё ийм бөөрөнхий захтай. Тэгээ нөгөө захны оёо моёо нөгөө юу яа гэсэн юм байхгүй нараа ил мил байхгүй оёог тар та. За, ийм гоё оёотой ийм гоё байна. Y L би авъя гэнэ. За, тэгээрээ газ бичээд аваарай. Ингээд дуусч байгаа учраас. За, энэ подволкноос нь M1 L1 л байгаа. Өөр байхгүй шүү. За, хар өнгөнөөс нь болохоор за S арзмаар таарах л ганцхан ширхэг байгаа юм байна. Хар өнгөнөөс нь S арзмаар таарах л ганцхан ширхэг байгаа юм байна. Энэ бол миний өөрийн подволк байгаа. Энд ингээ S ганцхан ширхэг үлдчихсэн юм байна. За, тэгээд дуусч байгаа. Хар цагаан подволк нь хоёр, цагаанаас нь хоёрхан ширхэг, хараас нь ганцхан ширхэг байгаа. Тэгээ үнэ нь бас адилхан 90 мянган төгрөгийн үнэтэй шүү энэ. За, ингээд бүр дуусаж байна. За, левчик банданууд үзүүлсэн. Өө, энэ өстой аймар гоё цамц. Энэнээс дөрвөн ширхэг байгаа. Энийг ёстой нөгөө арзимаар чинь таарах арзимаар чинь байгаад шүүрээд авах юм бол энэ бүр бараг энэ зунжангаа өмсөн шүү заяа. Палаажны эм-ийг авъя. За, админ руугаа нөгөө юугаар чатаар бичиж ороод ирээ. За, энэ бол бүр супер цамц заа юу. Галбирыг чинь зүгээр үнэнхээрийн тасархай гоё харагдуулсан заяа. Тэгээ нөгөө Fits Everybody гэдэг материал чинь Skims дээр яг энэ цамц чинь өөрөө 280 хэдэн мянган төгрөгөөр зарагдаж байгаа. За, өмсөөл зүгээр галбирыг чинь бүр зүгээр үнэнхээрийн гоё харагдуулна. Би ми чинь бүр ингээ үнэнхээр цэгцтэй гоё харагдана заа юу. За, тэгээд энэ болохоор үнэ нь бас адилхан 90 мянган төгрөгөөр ирсэн. За, тэгээд арзимаар нь болохоор S1, M1, L1, XL1 тэгээд бүр дуусаа. S, M, L, XL тэгээд бүр дуусаа, өөр юу ч байхгүй шүү. Энэнээс дахиж ирнэ гэж байхгүй. Энийг нөгөө дээр намайг зарж байхад авдаг байж гээд айгүй хүмүүс мессеж бичсэн байсан. Тэгээ би нөгөө зөндөө чатны мессеж чинь ингээл доош тийшээгээ гүйгээд идэг учраас нөгөө хэн хэн бэ гэдгийг би ингээ мартчихаад идэг байхгүй юу. За, тэгээд эндээс нь бол ийм байна. За, тэгээд энийг бол авсан хүмүүс бол надаа бүр баярлалаа. Энэ цамцнаас өөр цамц өмсөхөөр аймар галбир муутай харагдаад байна гэж маяглахуйц хэмжээний тийм гоё зүйл байгаа шүү. За, дараад нь болохоор юпс. За, дараад нь болохоор ганцхан ширхэг Nike-ийн пүүз байгаа. Энэ болохоор 38 арзмаар өмсдөг бол та үнэхээр азтай. Би нөгөө Солонгост явж байгаад өөрөө яг энэ пүүзийг би авахдаа анх нэг сард гарч байхад нь би 540 мянгаар худалдаж авч исэн байхгүй юу. Тэгээ сая сүүлд намайг нөгөө нэг 4 сард Солонгост очиход 30% off буюу 30% sale зарласан чинь. Тэгээ би та хэдээс нөгөө нэг захиалга аваад тэгээд 38 арзмаар ганцхан ширхэг илүү гарсан энэ. Тэгээ яг тэр 30% хямдарсан үнэ буюу 379 мянган төгрөгөөр нь та хэд аваарай. 38 өмсдөг бол та бүр үнэхээрийн азтай аймар гоё материалтай энэ хар даа. Тэгээ бүр ийм жимбгэр фитнест явдаг бол бүр суултанд төгс заяа. Бүр суултанд зүгээр төгс. Төгс төгөлдрийн дээд ийм гоё пүүз байгаа 38 арзмаар. Ёо гэж тэ. Хэрвээ 37 арзмаар энд байсан бол дахиад аваа хадгалчих байсан. Даанч надад томд нь би 36 хагас өмсдөг байхгүй юу. Тэгээ 38 ганцхан ширхэг байгаа 379 мянгаар. Авах нээ. Азтай бүсгүй авах нээ. За, ийм гоё юм байна админ дээр нь. За, дараад нь болохоор эднэр айгүй хөөрхөн цөөхөн үлдсэн. За, энэ юу байгаа вэ гэхлээр ийм эмэгтэйчүүдийн жели байгаа. Эмэгтэйчүүд бидний хэрэглэдэг жели байгаа юм аа. За, энэ жели бол бүр зүгээр супер за юу. Эмэгтэйчүүдийн орчныг чинь бүр тасархай болгоно за юу. Би өөрөө хэрэглэдэг. Тэгээд 100% веган буюу ургамлын гаралтай гэсэн. Бид нарт ямар нэгэн байдлаар нөгөө антибиотик те янз бүрийн төрөл бүрийн аймаар олон орц найрлага байхгүй, зөвхөн ургамлын гаралтай гэсэн. Админ нь 54 илтэй байгаа шүү одоо. За, тэгээд энэ болохоор аймаар гоё. Энэ шар нь болохоор нөгөө сарын тэмдгийн дараа буюу те сарын тэмдгийн дараа буюу нэг хоног 2 хоног доошоо нөгөө нэг дуусчихлаа гээл хэрэглэлээ авангуут л нөгөө бор бор юм болоод гараад идэх хүмүүс байдаг штэ. Тийм хүмүүст аяйгүй тохиромжтой. Яг сарын тэмдгийн дараа 3 хоног хэрэглэхээр тэдгээр зүйлүүд нөгөө ялгадас бохирдлууд нь байхгүй болоод маш сайхан орчныг цэвэрлээд өгчдөг гэсэн үг. Үрэвсэл явагдаж байгаа бол бага зэргийн үрэвслийг бас дараад өгчдөг гэсэн үг. За, энэ ягаан нь болохоор яг нөгөө нэг бид нар байгаль эх дэлхийгээс төрөхдөө те үтрээний орчин ийм байна гэдэг нэг одоо тийм нэг орчинтой байгаа шүү дээ. Ийм л орчинтой байх юм бол энэ үтрээний орчин ийм тэнцвэртэй гоё, үнэр танар гарахгүй, янз бүр болохгүй ийм гоё байна гэж хэлдэг бол яг тэр орчныг чинь энэ бүрдүүлнэ. Пептидтэй маш гоё. За, энийг хэрэглэхээр ингээд айгүй гоё мэдрэмж төрнө. Нөгөөх нь бол булчин чангалах үйлчилгээ те, булчин чангалах гэхээр ойлгомжтой. За, тэгээд ийм байна. За, дотроо 10 ширхэгтэй, ингээд 10 ширхэгтэй 70 мянган төгрөгийн үнэтэй. Ер нь бол миний бодлоор гурвууланг нь аваад тавьчихсан байхад нэг 2 сар гарan болвол 3 сар шахуу болвол хэрэглэчихнэ. За, тэгээд ингээд энийг аваад бас хэрэглээд үзээрэй. Энэ гэхдээ хамгийн гол нь цөөхөн үлдчихэд байна. Одоо ингээд нэг хэдэн ширхэг үлдчихэд байна. Би бол орчин тэнцвэржүүлэгчийг нь бол овоо хэдэн хайрцгийг авчираад одоо надаа яг орчин тэнцвэржүүлэгч нь 12хан ширхэг үлдсэн байна. Энэ хоёр нь бол бүр цөөхөн цөөхөн үлдчихсэн байна. 3 4 3 4 ширхэг л үлдчихсэн байгаад байна. За, тэгээ ийм гоё бүтээгдэхүүн байна. За, байна гэж. За, тэгээд би түрүү нэг reel оруулсан байгаа. Reel оруулсан байгаа. Та 700 мянган төгрөгийн бэлэг авахыг хүсэж гин үү гэд би reel оруулсан. Тэгээд би за reel ээ устгачих тийм үү гэж бодоод одоо энэ live дээр оруулчихъя. Тэгээд юу байгаа вэ гэхлээр 700 мянган төгрөгийн бэлэг авахыг хүсэж байгаа бол та 1 сая төгрөгийн бүтээгдэхүүн худалдаж авна за юу. Тэгээд танд 700 мянган төгрөгийн бэлэг очноо. За, тэр бэлгэнд нь болохоор бүр аймаар гоё үнэртэй бас байгаа. Тэгээд мэдээж хэрэгтэй зүйлүүд байгаа. За, би тэгээд та одоо үзүүлье. Тэгээ ганцхан бүсгүй шүү. Надаа нөгөө өөр олон ширхэг байхгүй учраас манай дээр зарагддаг бүх бүтээгдэхүүнүүдийг сетэлж байгаа. Тэгээ би дээр нь 700 мянган төгрөгийн бэлэг нэмчихсэн байгаа. За, тэгээ би одоо харуулъя. За, тэгээ ганцхан бүсгүй шүү. За, би бүр ийм ихийг бэлдсэн. Ингээ ганцхан бүсгүй. За, тэгээд бэлгэнд нь болохоор юу байгаа бэлээ гэхлээрээ юу байгаа вэ гэхлээрээ одоо нөгөө коуч буюу үнэртэй усан дээр нөгөө best seller болоод байгаа хоёр төрлийн өнгө нь байгаа штэ. Бүдэг ягаан, тод ягаан, арай тод ягаан, тэгээ бүр улаан өнгөтэй гээд байгаа. Тэрний яг нөгөө best seller болж байгаа үнэртэй ус нь 40 мг-тай. За, та сайтаас нь харах юм бол энэ 496 мянган төгрөг болж билээ. Яг үржүүлээд үзэхээр за 496 мянган төгрөгийн үнэтэй танд юу очих нэ? Үнэртэй ус бэлгэнд очих нэ. Дээрээс нь нөгөө манай дээр зарагддаг 75 мянгаар зарагддаг коллагентэй, эссенцтэй ийм нарны тус байгаа. Одоо нарны тусыг бол супер их хэрэглэнэ та угаасаа. За, энэ нарны тусыг бэлэглэнэ. Дээрээс нь админ аймаар гоё 10 ширхэг маск бэлгэнд явуулна. Нэмээд аягүй гоё маск байгаа. За, салфеткан маск байгаа. Нөгөө юуны anti aging тэй буюу хөгшрөлтийн эсрэг тийм маскнууд байгаа. За, тэрийг би тусад нь бэлгэнд явуулна. Ингэхээр бараг ингээд 700 мянган төгрөг болчихж байгаа. Яг өөрийнхөө хэрэглэдэг маскыг гэсэн үг шүү. Тэгээ нэмэлтээр бас сэтгэл хөдлөх юм бол юм хийчихэж магадгүй. За, одоо яг үндсэн тэр сая төгрөгөн дотор нь юу орсон байгаа вэ гэхлээр харуулъя. За, энэ 3 4 5 тос mist тэйгээ орсон байгаа. За, энэ бол таны арьсан дээр ямар нэгэн байдлаар үрэвсэл гараад, за тэгээ ийм улаалт хэт эмзэгшил үүсээд арьсны баланс алдагдаад ингээд нэг л тийм арьс чинь арзайгаад барзайгаад байгаа болвол яг энэ бүр супер сет за юу. Энийг зүгээр 2 хоног буюу өглөө орой түрхээл. Танд үр дүн нь угаасаа гарна. Энийг надаас бүр 100 100 ширхгээр нь хүмүүс зөндөө их авсан байгаа. За, тэгээд дотор нь ийм бүтээгдэхүүн орсон. За, дотор нь нөгөө Этиланкийн нарны тос орсон. Энэ бас л адилхан арьсыг тайвшруулаад, гоё балансыг тэнцвэржүүлээд, тэгээд ингээд үрэвсэл байх юм бол үрэвслийг нь дараад өгдөг ийм гоё нарны тос байгаа дотор нь. За, нөгөө бүр одоо надаас би одоо миний санахын бараг 100 200 зарсан ийм юу байгаа, cushion байгаа. За, энэ болохоор ингээд таныг ингээд нүүрийг чинь фильтртсэн юм шиг айгүй гоё ийм жигд болгож өгдөг, сайн дардаг ийм cushion байгаа. Энэ байгаа дотор нь. За, би тэгээд нэг чангалах, нэг желий, нэг цэвэрлэх желий, нэг баланс тэнцвэржүүлдэг желий нэг нэгийг хийцэн дотор нь. За, зонхины тос ганцхан ширхэг үлдсэн байгаа учраас би энэ сетэн дотор оруулсан. Энэ зонхины тос бол бүр зүгээр суперийн супер тос, зонхины тосоо. Тэгээ одоо дахиж зонхины тос байхгүй. Намайг Солонгос гадагшаа дотогшоо явтал энэ гоё зонхины тос бол байхгүй. За, ингээд ийм гоё зонхины тос байгаа. 20 20 мг-тайгаа хэрэглэгддэг ийм гоё зонхины тос байгаа. За, тэгээд энэ нөгөө 180 мянгын коллагентай хуулдаг маск, желий маск чинь байгаа. За, нүүр чинь ерөөсөө ингээд одоо би бол нүүрээ кремдэж мремдээгүй байгаа. Зүгээр ингээд энэ хуулдаг маскыг тавьчаад ингээд орхицсан байгаа. Тэгээ ингээд ялалцаад байгаа. За, энэ хоёр чинь бүр ийм гоё супер байгаа. За, тэгээ өчигдөр шинээр ирсэн нөгөө юутай соронзон орны долгионоор маш хурдан залуужуулаад цайруулах үйлчилгээтэй энэ маск байгаа. Энийг дотор нь хийчихсэн байгаа. Ингээд эдгээр бүтээгдэхүүнүүд 1 сая төгрөг болонгуут л админ нь энэ үнэртэй усыг, энэ нарны тосыг нэмэлтээр өөрийнхөө хэрэглэдэг 10 маскыг тэгээд за нөгөө ганцхан ширхэг сормуусны будаг үлдсэн байгаа. Тэр сормуусны будгийг дотор нь бэлгэнд нь хийчихье. Ингээд явуулнаа. Тэгээ хамгийн гол нь ганцхан азтай бүсгүй л авах юм шүү. За, ингээд дотуур хувцсны маань үлдэгдлүүдийг би хэлчлээ. Ганцхан ширхэг пүүз байсангаа хэлчлээ. За, тэгээ ийм гоё энийг чи юу гэдэг вэ? Mac гэх юм уу да. За, ийм гоё Mac байна. За, тэгээд хар өнгөн байна. За, тэгээ левчгээ бол хэлцэн. Левчиг бол бүр тасархай. Одоо ингээд ийм гоё хосоллууд өнгө өнгөөрөө арзмарын сонголттой байна. За, ингээд ийм гоё юм админ дээр нь байна. Тэгээ амжаад гоё аваарай. За, тэгээд 100 болох чинь гоё өнгөлөг, хөнгөн маш гоё ингэж авъя. За, нарны тос дангаараа болвол байгаа, хөөрхөн коллагентай тоснууд бол байгаа, байх нь байгаа. Тийм байна. За, ингээд өөр та хэдэд юу яг үнэртэй усаа үзүүлэх үү? Үнэртэй ус ч дууссан дөө. Нөгөө Элис гээд юуны Элис гээд нөгөө Элвигийн үнэртэй уснаас цөөхөн хэдэн ширхэг 10 мг-ын саванд савлчихсан байгаа. За, тэгээд үнэ нь 180 мянган төгрөгийн үнэтэй. Би тэгээ хэзээ ч надаас үнэртэй ус худалдаж авахаар би дангаар нь үнэртэй усыг явуулдаггүй. Давхар дандаа бэлэг, өөрт надад юу байна те, боломж бололцоо юу байна давхарлаад бас янз бүрийн юм хийгээд явуулчихдаг. Надаас худалдан авалт хийдэг хүмүүс бүгдөөрөө мэдж байгаа миний ямар өглөгч зантай. Яагаад вэ гэхлээр манай ээж аав хоёр хүнээс гарч иж ордог юм а ариун зулаа гэдгийг одоо ингээ эгч бид хоёрт бүр заагаа сургачихсан. За, тэгээд мэдээж дандаа гадагшаа дотогшоо Солонгос, Хятад, тэгээд Европ руу явдаг хүний хувьд мэдээж бас хямдхан зүйл юу байна, та хэддээ бэлэглэчихээр чанартай зүйл юу байна энэ тэр гээд бас явж байгаа. Тийм учраас ингээд каргогоор айгүй олон зүйлүүд авчирдаг учраас энэ тэндээс ирсэн бэлгнүүдээсээ бас ганц ганцыг хийгээ явуулчих тохиолдлууд надад байдаг аа. Тэгээ манай ээж би яг ээжигээ дуурайсан юм билээ. Одоо ер нь ингээд бодоод байхаар манай ээж ингээд янз бүрийн охин нь юм зардаг байхад өөр газрын дэлгүүрүүдээс юм худалдаж аваад байдаг байхгүй. Тэгээ би юм зарж байхад та яагаад надаас авдаггүй ингээд тэгэхээр за яах вэ, чи хүмүүсээс орлого олоод байгаа юм чинь би бас нөгөө хүмүүст нь орлого оруулъя л та гээд аюу хөөрхөн тэгдэг. Тэгээ дээрэс нь бас нөгөө баахан юм авцсан манай гэрт дандаа хүргэлтээр юмнууд нь ирнэ. Тэгээ ээжээ энэ юу юм гэхээр дараа жилийн цагаан сараар хэрэглэж байгаа ингээ манай ээж тэгдэг байхгүй. Тэгээ би яг адилхан гадагшаа явах болгондоо элдэв янзын юмнууд худалдаж авдаг байхгүй. Тэгэхээр манай хүн намайг чи энүүгээр яах гэж байгаа юм гэхээр за яах вэ, би юм зарахаар үйлчлүүлэгч нартаа бэлэглэдэг энэ өстө айгүй хөөрхий ингэж ярьдаг. Тэгэхээр би яг ээжийгээ л дуурайсан байгаад байгаа байхгүй юу. Тэгээд тийм юмнууд байна. Тэгээ үнэртэй ус болвол. Аймар гоё үнэртэй. Үнэхээр гоё үнэртэй. Би нөгөө ийм болчихсон байгаад байгаа учраас үнэртэй усны үнэр авч чадахгүй, элдэв юм цацаж чадахгүй байгаад байна. Тийм учраас үнэртэй уснуудаа бүр бараг шилнээс нь гаргаад зарах нь холгүй, зараа дуусгахгүй болвол дахиад ингээд 6 7 сар хүлээхээр мэдээж агаарт уушаад үнэр танар нь өөрчлөгдчихнө. Тийм болохоор та хэдэд зараад байгаа. Тэгээ Rose гээд LV-гийн best seller уснаас бол 40 мл байгаа шилтэй нь авч болно. За, тэгээд нэг иймэрхүү зүйлүүд админ дээр нь байна. Anua-гийн ампул мистүүд бүгдөөрөө дуусчихсан. За, нөгөө тасарсан гоё түрхдэг кушн маань 23 21-ээс ганц ганцхан ширхэг үлдсэн байгаа. Тийм шүү, манай админ байнга бэлэг өгдөг, буянтай бүсгүй шүү гэнэ. За, баярлалаа. Зүүсэн ээмэг байхгүй биз гэнэ. Энэ ээмэг бүр 420 мянгаар бүр би бараг худлаа ярьсан хүнд бараг 1000 ширхгийг зарсан шүү манайхаа. Би сүүлийн бараг 5 4 5 жил зарж байна. Одоо даанч байхгүй яг энэ юм. Одоо манай пэйжээс авах хүн байхгүй байлгүй дээ гэж одоо би энийг бараг авчирхаа больчихоод байгаа шүү. За, ийм байна. За, тэгээд лайваа мэдээж хадгалчихна, та хэд маань ухраагаа сайхан үзээрэй. Админ нь янзын гоё хариулаад, янзын гоё уутлаа савлаад, жимбидэл нь уутал савлаад маргааш бүх хүргэлтүүд нь гараад очноо. Тийм болохоор эргэлзэх хэрэггүйгээр тэгээд бүтээгдэхүүнүүдээ авна биз ээ. Угаасаа дандаа авдаг хүмүүс бол мэдж байгаа, ямар ч итгэлийн алдах зүйл байдаггүй. А шинээр худалдан авалт хийж байгаа хүмүүс байх юм бол манайх миний хаа аялсан газраас очоод авдаг хамгийн сайн чанартай гэсэн бүтээгдэхүүнүүд байдаг шүү. Тэгээ дээр нь админ нь овоож оцоотлоо ашиг хардаггүй, зүгээр нөгөө нэг юу гэдэг билээ, боодол боодлоор нь авчиж зардаггүй, зүгээр л нэг цүнхнийхаа чамдаа мандаа багтсангаар нь авчиж зардаг учраас тэгж аймар ашиг машиг нэмдэггүй, та хэдэд маань хүртэл ашигтай тийм зүйлүүд байдаг шүү. Тийм болохоор бас ингээд нөгөө нэг нугарчихсан байх вэ, хоёр нугарчихсан байх вэ гэдэг тийм эмээлтээс бол юу ягаарай, тийм ангид байгаарай. Үсрээл 10 мянга 20 мянга л нэмсэн байгаа. Тэгээд нөгөө хүсвэл сайтнаас нь ороод үзээрэй гэдэг шиг нэг тийм юм байна. За, эндээс нэрээ нэг ширхэг илүү ирсэн. Энийг авах юм байвал бас авч болно. Би өөртөө авсан юм. Тэгээд сая нөгөө ачаанд нэг ширхэг илүү ирсэн байлээ. 230 мянгаар авсан, 250 мянгаар аваарай, хүргэлт нь орсон. Энэ бүр аймар гоё заа, ийм минт ногоон ингэсэн ингэж намирсан өмд. За, тэгээд дээр нь энэ майктайгаа байгаа. Ингээд энэ S арзимаар шүү. Ингээ 250 мянган төгрөгөнд аваарай. Би өөрөө 230 мянган төгрөгөөр урдаас авсан юм аа. За, тэгээд нэг ширхэг илүү байгаамаа. За, авч болно. Авахгүй бол админ өөрийнхөөгөө муутахаар нь дахиад өмсчиж болно. Яг хөө энээс аягүй олон хүмүүс захиалга өгөөд авсан учраас би та хэдэд харуулж байгаа юм шүү. Зөвхөн S арзимаар л ганцхан ширхэг байгаа шүү. За, юм байна. За, тэгээ одоо би 99 хүнийг үлдээгээд одоо лайваа өндөрлөе доо. Тэгээ юунда асуултнуудаа хариулж эхэлье. За, тэгээ энэ Michaels үнэхээр гоё байгааз манайхаа. Нартаа. Би нөгөө нэг ингээд дээгүүрээ би чинь дээгүүрээ M өмсдөг байхгүй. Та нар намайг харж байгаа үстэй. Мөр маань ийм том. Тэгээ дээгүүрээ S-ийг өмсч чод под чод под гэж нэг утас нь дуугарсан. Гэхдээ доогоороо өмсөхөр зүгээр байд юм билээ шүү. Энэ ягаан юмыг бол доогоороо өмсөх нь дээр юм билээ шүү. Энэ ягааныг за левчик бандаашнууд чинь бол үнэхээр гоё. За, тэгээ би хоёр ширхэг левчик бандаж авах юм бол энэ ягаанаас бэлгэнд явуулчихъя гэж хэлсэн. За, тэр амлалт бол амлалтаараа байна өнөөдөртөө. Тэгээд бараг өнөөдөртөө дуусах байлгүй дээ одоо ийм цөөхөн юм чинь. Тэгээ угаасаа та хэдийг бол би ийм гоё зүйлийг ядаж нэг левчик бандаж хоёр хоёрыг аваад өмсөөсөө нэгийг авсныхаа дараа дахиад нэмээд авчдаг байж дахиад арзимаар байна уу гэд асуухад нь би эндээс нь ангаагаад байхгүй гэж хэлээ зогсож байгаа. Тэгэхээр үнэхээр гоё материалтай учраас зүгээр итгээд аваарай. Тэгээ 90 мянган төгрөгөөр ийм гоё левчик бандаж байна гэж бараг байхгүй дээ. Яг энийг би Skims-ээс өөрөө левчгийг нь 196 мянгад бандашийг нь 75 мянгад захиалж авдгийн шүү. Энэ бандаш чинь Skims дээр 75 мянга гэдгийн шүү. Дангаараа 75 мянга гэдэг шүү. Тэгэхээр ийм гоё боломжийн ингээ аваад ирсэн зүйлийг бол та хэд маань шүүрээ шүүрээ авах нь бол айгүй тийм хэрэгтэй зүйл гэсэн үг ээ. Энэ коллагентай маск бүр арай гоё байгаа цардаа. Йоо. Энэ маск чинь энэ шүү дээ. Манай дээр нөгөө 180-аар зарагдаад байдаг. Ингээ хоёулаа 180-аар зарагддаг. Энэ нь хуулдаг маск байхгүй юу? Энэ нь болохоор. Daily маск шөнө унтахдаа 2 цаг 50 унтчихаар одоо надаа ингээ ямар ч нүхжилт байхгүй байгаа. Энэ нүхнүүдийг чинь пүк пүк гээд ингээ агшаахад байхгүй болгочихдог. Дээрээс нь коллагенээр дэмжиж өгдөг гэсэн үг. Сүүлийн өнгө том байгаа юу гэнэ. XL байгаа шүү. За, тэгээ энэ маск бол өчигдөр би тавьсан, анх удаа тавьсан. Дэлхийд даяараа бүр viral болоод байгаа маа гэх тэгэхээр нь тавьсан. Тэгсэн чинь арьсны өнгө болвол ингээд нэг айгуу гоё жигдрээд нээх гоё санагдсан. Тэгэхдээ одоо долоохон ширхэг л үлдчихсэн байгаа юм биш шүү. 85 мянгаар зарагдчихсан шүү. За, охины тос бол 180-аар зарагдчихсан. Гэхдээ энэ сетэнд орчиж байгаа учраас бараг дуусчихж байгаа ингээд. За, тэгээд нэг иймэрхүү зүйлүүд байна. За, админд нь ийм зүйлүүд байсан. Би одоо live аа дуусгачих уу гэж. Live аа дуусгачих уу админ нь. За, тэгээ бүгдэнд нь худалдан авалт хийдэгт бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд дандаа гоё ормын үгс хайрладаг аймар олон бүсгүйчүүд байгаа. Тэд нарт нь бүгдөөрөнд нь бас маш их баярлалаа. Хайртай шүү. Тэгээд одоо би удахгүй юм гоё нүрний йогийн ийм гоё гоё бичлэгүүдийг бас хийе гэж бодоод байгаа. Сүүлийн үед би бас нөгөө йогийн дасгалуудыг бас айгүй хөөрхөн хийгээд байгаа. Тэгээ 35 настай гэхэд бол арьс бол үнэхээрийн дажгүй байгаа шүү. Админ нь бол үнэхээрийн дажгүй байгаа. За, ийм байна. За, тэгээ бүгдөөрөө өдрийг гайхалтай сайхан өнгөрүүлээрэй. Хоёр дахь өдөр бол хүмүүс хоёр дахь хагас сайныг муу өдөр гэдэг бол хоёр дахь өдөр бол миний хувьд хамгийн сайн өдөр байдаг. Тэгээд энэ өдрүүдийг бүгдэнг нь гайхалтай гоё өнгөрүүлээрэй. Өглөө болгоныг бурхан бид нарт өгдөг. Тийм учраас өдөр болгоныг аз жаргалтай хамгийн сайхнаараа өнгөрүүлээрэй. Дараа өмсөе, дараа өмсөе, дараа эдлэе гэж байтал бид нар нэг л өдөр нөгөө манай аавын хэлдгээр оочоод өгдөг. Тийм учраас залуу сайхан, гоё сайхан боломжтой байгаа дээрээ өөрийгөө бас өнгөлөөд тордоод өдөр болгон гэрэлтэж яваарай манайхаан. За, тэгээд live өндөрлөё. Баяртай.